Улаанбаатар хот хурдцтай өргөжин тэлж, хот руу чиглэсэн шилжих хөдөлгөөний урсгал эрчимтсэн. Улаанбаатар хот нь өөрөө нийт нутаг дэвсгэрийн 0.3%-ийг эзэлдэг. Нийслэл хотод амьдарч буй иргэдийн тоо 2 сая холд авсан юм. Багахан зайд хэд болуулан бөөгнөрч суурших нь орчны болон агаар бохирдолд хүчтэй нөлөө үзүүлж байгаа юм. Нийслэлд 2021 онд 24112 хүн халдвар төвчнөөр өвчлсөн нь өмнөх оны мөн үеэс 1181 хүнээр буюу 5.2%-аар өссөн байна. Дүүргүүдийн хувьд агаарын бохирдол харилцан адилгүй байдаг бөгөөд нийслэлийн агаарын чанарын албанаас Улаанбаатар хотын 6 дүүргийн 35 цэгийг сонгон агаарын бохирдол ихтэй 12 1 сард хэмжилт хийжээ. Уг хэмжилтээр агаарт байх ёстой хорт бодисын хэмжээ хэтэрсэн үзүүлэлт гарсан. Харин бусад дүүргээс хан уул дүүрэг агаарын бохирдол харьцангуй багатай байна. Шинэ сүршлийн бүсгэгдэх нисэх ярамгийн чиглэл нь хэмжилтийн аппаратны үзүүлэлтээр хэвийн гисэн үзүүлэлттэй гарчээ. Үүний учир нь Улаанбаатар хот орчимд зүүн хойд зүгийн салхи зөнгөлөх ба жилийн дундаж салхины хурд 1-1 м/сек байдаг байна. Тэгвэл буян тухай станцад жилийн дунджаар зүүн өмнөдийн салхи 30.7% давтагдaltaй зөнгөлөх ба ялангуяа өвлийн үлрэлд энэ зүгийн салхины давтагдал 53% болж илт давмгайлна. Тиймээс хан уул дүүрэг нисхийн тойрог орчмын өндөрлөг дэнж хэсэгт байнгын зөөлөн тогтмол салхитай байдаг ба энэ нь агаар сэлгэлт агаарын бохирдол үүсэхгүй байх хамгийн том шалтгаан юм. Та бүхэнд нисхийн тойрог Ярамгийн дэнжийн агаарын чанарын мэдээг танилцуулъя. Улаанбаатар хот битүү температурын үнээр тогтсон буюу утаатай байгаа нөхцөлд актив гардаг резистенс орчмоор утаагүй байгааг та бүхэн харж байна. За бүр тодруулаад ойртуулаад харах юм бол актив гардаг резистенс орчмоор агаарын чанарын индекс цэвэр буюу цэвэр агаартай. За бусад хэсгэрээ хөхөрлөгийн тоосонцоор за мөн PM 2.5, PM 10 тоосонцоор тогтсон байгааг ажиглаж болно. За үүний шалтгаан нь юу вэ гэвэл актив гардаг резистенс Ярамгийн дэнжийн өндөрлөгт байрладаг салхины хурд 7 м/сек-ээс их буюу тогтмол салхитай байна гэж үзэж болохоор байгаамаа. Актив гарден резиденс өссөн нэмэгдэх үнцэн